Яа, сайн байна уу? Надад та би ядралтын нэгэн шалтгааныг өөрөө өөртөө олж ирэх хэрэгтэй. Тэгээд та бүхний ч гэсэн ядралтын шалтгаан нь надтай адилхан байж магадгүй тийм ээ. Тэгээд би та бүхэнд презентацийн бэлдлээ. За тэгэхээр би яг үнэ цаагаалгынхаас өмнө та бүхэнд хэдэн зүйл үлдсмэр байна. Энэ болохоор миний өөрийн зураг бүгд 4 жил ангийн өмнө бараг 5 жилийн өмнө зураг байгаа. Миний чинь замд хатлаг байсан. За хоёр хэд би бол нэг 71, 72, 70 гэх юм иймэрхүү жингүүдэр бол олон жил ихэнхтэй амьдарсан байна. Сүүлийн 10 жил бол за тэгээ 4 жилийн өмнө бол ажил хичээлийн ажлын болгох бол шонтолсон юм уу байгаа. Тэгэхээр болохоор өнгөрсөн жилийн зураг. Миний жин бол 72 кг орчим байсан. Ер нь бол миний хувьд бол яг энэ жиндэл байхыг хүсдэг юм байгаа. А энэ мөн жил орчмын өмнө зураг байгаа. Тэгээд энэ маань бас 72 хойтой байсан гэсэн үг. За ингээд энэ дэр бол хөвдлийн өөх мөх хэрэгж байхгүй байгаа. Ер нь боломж. За тэгээд энэ дэр гэхдээ би гиснийхээ өөхийг үнэхээр хэрэлж чадсангүй. Гис маань ихээр эвгүй болчихсон байна. 2-3 өдрийн өмнө би өөртөө 83 кг байсан. За тэгээд ихний зурагтай харьцуулаад миний нүүрний хэлбэрийг харах юм бол ийм дург. За тэгээд ирүү нүхгээр өөхлөлттэй нүүрний бүрэнхэн хэлбэртэй тийм ээ. Энд дээр харьцсан юм шүгүр хэлбэртэй байгаа байна. За тэгээд ингээд баруунтлын зурган дээр бол нэг л бурчинтай юм шиг харагдаж байгаа юм үүндээ ихэнх нь өөх байгаа гэж хэлмээр байна. Хадгалттай томчин байгаа хэрэг тэгтээ ихэнх нь бол энд өөх байгаа гэсэн ийм бамбар болчихсон байна. За тэгээд манай эхнэр маань бах хэд гаргаад одоо ингээ хасч гээсэн. Би тэгээд нэгдэх одоо боцон тэгээд хамтдааж ингээ хасах болгоод хоолоо жоохон ингээ үйлчлэл яваа сайжруулъя. Хөдөлгөөн хийя гэдэг хэлсэн гэсэн. За тэгээд хоолоо багасгаад одоо нөгөө нүүр цусаа жоохон багасгаад ингээ байжсэн чинь манай ажлын гадаа өглөөгөр цаад ашиглах боломжтой болсон. Тэг би ер нь бол сүүлийн 2-7 хоног бол өглөөд тасралтгүй 6-аас 6, 15 болж байгаа. Тэгээд 6-аас 7-ийн хооронд хөдөлгөө гаргаж байгаа. За гэхдээ заримдаа бол отроод нөгөө нэг 6-45 болвол 7-оос эхлээд 7-ийн хооронд 40 минут хамаагүй хөдөлгөө гаргаж байгаа. За тэгээд хатан нөмрөд болох. Тэгээд тасгал хийх зэрэг юм их үзүүлж байгаа. За харин амралтын өдөр гэсэн хэрэгтэй нэг бол Герман төрний тэнцэн их тартаа болсон. Миний хувьд бол өөрөөр хэлбэл 8 тоон багхгүй. Тэгээд бид хэр хамтдаа тоглож байгаа. Харин ажлын үзүүд болохоор 70-д өглөө болгооч байгаа. Хөдөлгөөний үед маш хэцүүтэй болсон байгаа. Тэгээд ямар хоолтыг бол өөрчилж байгаа. Тэдэ хоолж байгаа. Юу? Нүх цус бараг байхгүй. Яг баг зэрэг тий. Их биш. 50 грамаас 50-100 грамаас хэтрүүлэхгүй байгаа. 100 грам ч ирнэ. А тийм сүүлийн үед л кет болохыг хичээж байгаа бөгөөд эхлээд бол би энэ дор ачсан байгаа зүйлээс хэвэл би хүмүүс хэвлэхгүй байгаа, будаа эргэлэхгүй байгаа гэх юм хэвлэхгүй сүүлийн үед гэж ихтэй амттан бол жижигхэн хаалгаар ингээм амсах төд бол хүмүүсийн амттангаас амтсан. А тэгээд хүмүүсийн юм бол яг алим гадал мэд маш багаар болж байгаа. Харин бирийг бол буюу бийг бол бүгдээр хасаагүй хайтан нэг их бол амтчихад байгаа. За харин энэ дугаарж болох юм гэдэг юм бол яг хамрын төрлөөс пинац л юм да. Пинац тэгээ махын төрлөөс, уургийн төрлөөс юм бол өндөг тэгээ үхрийн мах хайтан нэг дахиад тэгээд тэмхүү мэдж байгаа. За зүгээр хоол молны энэ тийг салаад малаад авсан жоож жоож хийж үлээ. Хийж бол баг зэрэг юм баг. За нүрсийг бол ерөнхийдөө бол брокколи өдөр болгон идэвгүй гэхдээ аль болох хийгээд хийчихэж байгаа. Алуун бол бас хийж байгаа. Чинжүүг бол бас дүмүүд мэдсэн юм байна. Ингээд ихүү байдлаар бол ямар ч байсан нүрсийг огцон багсгасан байгаа гэх үг. За тэгээд энийг ярьсан шалтгаан болохоор би ингээд одоо турах шийдвэр гаргаад нүрснийхээ хэрэглэлийг багасгаад, холтоо багасгаад одоо холныхоо ийм чиглэлийг өөрчлөөд ирэхэд надад их сонирхолтой өөрчлөлт ажиглагдаад байгаа болохоор зэрэг хуваалцмаар байна гэдэг байна.
Тэр би өөрөө жоохон ядрангуу, нотборонгуу байгаад байгаа. Энд чи өдрийн цагаар хэвшээдэг шиг юм уу? Хэвшээгээл нүдэнс нь гоож жаал ингээд нүдлэгчээд гэж яваад идэх байхад идэх болчих юм. Тэгээд ерөөхдөө би өөрөө их унтах туфтаа 8 цаг унтах толгой манараад ирдэг юм гэсэн үг. Яа, тэгээд юу болсон бэ гэсэн чинь зөвхөн зүйл байна. Би ер нь бол нойронд маш сэргийг байгаа сүүлийн 2 хоног болгон 6-аас 6 15-ийн хооронд болчихъя. За тэгэнгүүтээ орой бас ингээд хүн рүү мэйл бичих, хувцас авах, маргааш нь авч хоолоо бэлдэх мэтгээд өнөхөд юмсээс болоод дандаа 12 моёроос хойш унтсан тохиолдлууд одоо магадгүй 7 хоног нь мага тийм байгаа. Ер нь бол 6 цаг орчим л унтсан гэсэн. Дандаа 6 цаг өрөхгүй байна гэсэн. Тэгээд зарим өдөр нь болох 7 цаг унтсан. Хэзээш 8 цаг унтдаг гэсэн. Цэрнээсээ би өдрийн цагаар ер нь бол өвчтэй зэрэглэн байгаа. Яг хөө цайны цагаар ч юм уу нэг хэсэг хэсэг нэг бор минут тохон ингээд нэг гисэн тохиолдол байгаа. Тэгтээ ерөнхийдөө бол ингээд бүх өдрийн төлөв ядах мэдрэмж зэрэглэн байж байгаа гэсэн үг. Тэгээд өөр зүйлгүй яг хөө нийтөө бол юм одоо цахара багсч айгүй хэцүү байсан. Одоо хүмүүс хажууд гой гой мэддэг хад бол маш хэцүү байсан. Агуу мэдрэмж төржсэн ч жоо ядангуй байсан. Тэгээд ер нь бол хоол тийм сайхан төрлийн мэдлэггүй бол тийм ээ. Хүн хоол идэхгүй бол ингээд бич жоох юмгүй ойрох ч юм тийм бүрд илэрчсэн. Тэгээд угаасаа хит хоног ихээр сайхан ингээд гликогенийнхээ нүдийг бараад ирсэн баг. За кетоз гэдэг юманд одоо орж байх шиг байна тийм ээ. Хотны дуршил багтаад ирж байгаа. Эргээд тоом болгоо хэвлэн болоод ирж байгаа. Тэгээд нэг сонирхолтой үйлчлэн үзэн сонирхолтой олон нийтлүүд бас орж ирсэн. За бид нэр ингээд тэгэхээр ингээд одоо их тамиг ч юм уу тоглоом имийн бодис фейсбુક энд энд ин дот матруулах байдаг гэдэг ч юм уу юм их үзүүсийг дандаа ярьдаг. Тэгвэл бид нэг тоглолт наад үзэх юм бол addiction is an inability to stop using a substance. Боё ямарваа нэг бодисыг ямарваа нэг зүйл хэрэглэж одоо хэрэглэхээ зогсоохоо цоч чаддаггүй юм байдаг addiction. Тэгээд энэ үйл ажиллагаа нь одоо энэ бодис хэрэглэгч юм уу гэхэл ямар нэгэн үйл ажиллагаа нь өөрийн сэтгэл санаа бодон бие махбодод аюултай байсан гэсэн таталттай хийгээд addiction гэдэг. Тэгэхээр би бодохдоо нүүрс ус маань бол үнэхээр addiction юм байна бодлоо. Тэгээд яагаад гэвэл яагаад addiction гэж байгаа гэхээр нүүрс ус ихтэй одоо хүний үйл ажиллагаа маань бидний биед бол аюултай. Бид таргална. Хүчинтэй болон нөлөөлж чинь баснаар дараа дараагийн асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр одоо нөгөө нэг цусны өвчин гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр хав маш олон төрлийн хавдрууд байгаа. Би бол өөрийгөө яагаад аджинтэй юм бэ? Надад цааш шинэ өөрийгөө чинтэй болсон байна гэж үгүй юм. Ингээд орой юм уу мэдчихэл байж байгаа хөрөх жоохон уурцуулаад нэг юм авч идчихгээл тийм байдаг. Тэгээд дээрэс нь гүүр зарим нь маш туртай. Винус гэдэг зарим нь амар туртай. Тэрийг ер нь маш авч иддэг. Тэгээд би бас гурилан идэх юмд маш туртай. Маш иддэг. Гэсэн. Атаад бол бүр ингээ бүр мөцөн болио. Мэдээж нүрсийг хасахгүй аажимдаа идэх бах тураад ирэхээрээ. Гэхдээ хэмжээг нь одоо хурдан чимэгт нүрсээл маш сайн хязгаарлана гэж бодож байна. Яг уу хайсангуу нөгөө нэг glycemic index буюу эмгэгтэлтэн задрал нь удаан байдаг нөхцөлсөйг бол таарын яг тохиолдоод хэрэглэн харин амархан задардаггүй шимэггүй ичхийн төрлийн нөхцөлсөйг бол хангалттай сайдж явах хэрэгтэй байдаг гэдэг байна тийм. Тэгээд хамгийн гол надад хамгийн гол санагддаг зүйл нь хоолтын дараах үндэс буюу англиар бол postprandial somnolence food coma гэх мэт нэрчлэлтэй байдаг юм билээ. Ирээд сонирхэх юм бол энэ нэрчлэлээр нь хайгаа илрүүлж уншиж болно. Тэгээд үүнийг бол тайлбарсан зөндөө олон шалтгаан байгаа. Ер нь ягаад хоолтын дараа нүрс ус ихтэй, өгт бас ихтэй хоолны дараа нойр хүрдэм болоо гэсэн юм шиг. Хуцаанууд, онлууд байдаг. Нэгдүгээр нь бол одоо агцсан инсулин ихснээр их хэмжээний инсулин маань бол сахарын түвшинг эргээд одоо унах хилэлт бол үүсэж юм аа. Тэгээ сахарын түвшин одоо гликогликемийн буюу сахарын түвшин маань буураад ирснээр архи маань жидээр цуцагдаж ирж байна гэсэн юм хөө. Утгаан байна.
Алис нь бол бизнесний дэсэн өндөрөх гэдэг юм байна тийм. Энэ болохоор ер нь бол хэм хүмүүс ингэж ярьдаг шүү дээ. Энэ бол байтрид бол хэрэг өндөрлөж чинь байна. Яагаад гэвэл тархины өөрийн бизнесний орсгол нь бол маш өндөр зэрэгтэй байдаг юм ерөөсөө. Харалт унах юм бол атерол нэгэн соц өргөжөөд бизнесний орсгол нь мэдүүлдэг. Харалт их байх юм бол атерол нь агшаад өндөр даралт одоо ихэнхний цусны одоо төрөлөөс өөрийгөө ингэ хамгаалж чаддаг байна. Тэгэхээр тийм нарийн зөвсөлттэй төх маань гол эдснэр цаа хэмжил бууруулна гэж үл ярих байх ба. Эхийг судлаач батлсан байна. Тэгэхээр энэ бол зүгээр яриа төдий зүйл байдгийг билээ. Орсон тэрифтофан тэршлүү зөвхөн гэдэг юм их гол байдаг. Тэр нь болохоор инсулин бол өөрөө амин хүчлүүдийг идэв зөөрөх хэрэгтэй. Тэгэл тэрифтофан амин хүчлийг бол зөөрөхөд оролцдоггүй юм байна. Энэ амин хүч маань өөрөө тусанд ганцаараа үлдээд цаар хөдлөж явчихад тэгшүү зөөрөлдөж очдөг юм байна. Тэрхэнд очиод юм төрөлдөг үйл серотонин таашлах юм бол мелатонин буюу эднэрийн нойрны дааврын үнэн суур бодож болж өгдөг амин хүч л байгаа. Тэгэхээр ийм ачаар бидний тэрхэнд нойрны даавар бол их ширдэг гэсэн юм судалгаанууд байдаг юм байна. А тэгээд парасимпатик мэдрэлийн систем гэж үү. Парасимпатик мэдрэлийн систем буюу эднэрийн одоо автоном мэдрэлийн систем хоёр төрлийн хэсэгт хуваагддаг. Симпатик нь бол биднийг одоо хэрэглэн байлгах, ачааллуулах, амжилуулах тийм ээ. Амьд хийх магадгүй амиа аврах гэдэг чинь болчингийн өндөр байдлаа, төрхийн өндөр байдлыг хэлж өгдөг систем. Парасимпатик нь бол хэрэгээрээ окей. Химээлээ одоо сайхан унт ямар юм идэл хоолоо боловсруулах чиг хариуцдаг мэдрэлийн систем гэдэг гэсэн. Тэгэхээр эдгээр энэ маань бол угаасаа их хоол хийсэн дараа өвчтдэг тийм байгалийн нь яг яваж өгч зөвхөлтөө байна гэсэн баг тийм онол судалгаанууд байдаг юм байна. Яг зүгээр гэвэл хэрвээ бид нэр хоол идчих юм бол сайхан тамид үлчилжэл бие ингээд амраагаад хоолноосаа хэрэгтэй шинж чилээ шимээд ингээд дараа хэрэгт дараагийн анги хаягч юм уу алан барна тухтай авч юм уу энерги бэлтдэг гэсэн. Тэгэхээр хоол хийснээр дагаад амрах систем маань ингээд хөгжиж байгаа болохоор унтах шинж үүдэг байна гэсэн тийм онцлог байгаа. Тийм ч учраас магадгүй тифтопаныг зөөвөрлөхгүйгээр цуснд нь үлдээдэг чинь билүү тэгэхээр бас тийм байх болох юм тийм. Амун инсулин маань өөрөө ингээд яг хангахын хэвчлэн хангахын ярьчлаа. Инсулин маань бол өөрөө альва эсийн гадуур байгаа натри калийн атпацыг бичиг нэмэгдүүлж өгдөг үйлчлэл болдог. Эндснэр бол гипокалимин. Тэг байгаад байгаа. А гипокалимин маань өөрөө мэдрэлийн эсийн хэр саатлын процесс маш чухал үүрэгтэй. А калийн маань тэг. А тэгэхээр гипокалимин уурсаар бат ядрах амтлах зэг мэдрэлийн шинжилгээ зүг. Тэр их юм байна. Тэр юм хөшгөлтхөнүүд бол яг сонирхолж яхад байдаг байгаад байна. Аа тэгээд хирүүлэндийн байгууллагаас бол одоо нийлүүлэлчтэй гэж юу гэж юм бэ гэхээр бинжингийн индекс нь 25-аас дээш байх юм бол нийлүүлэлчтэй 30-аас дээш байх юм бол гарган гэдэг очиж байна гэсэн. Миний хувьд сайхан ингэдэг бинжингийн индекс өөрчлөлттэй байгаа байгаад байгаа. Та бүхэн бол өөрсдийнхөө бинжингийн индексийг өөрчлөлттэй гэж өөрчлөлт байгаа бодлоо тэрэ. Тэгээд таргалт маань бол мэдээж маш олон өвчин эрсдэлт өвчин зүйл. За энэ дээр би таагаад зүгээр арга хэмээд бол одоо төсөөчний өвчин гэж байх хэрэгтэй тийм төсөөчний өвчинтэй бол маш чухал хамааралтай байдаг. За кардиоваскулар боёо төсөөчний өвчин тэрний өсвөгээр зүрхний шигдэл гаргалт тийм монголчуудад маш их тохиолдож нас баралтанд хүрэхэд бидний хайртай хүмүүсийг авч явах магадгүй бидний л ч гэсэн ирээдүйд авч явах гэсэн үг. А тэгээд цаашлах юм бол диабет буюу өвчин шижин хамгийн гол нь хорт хатрууд байгаа. А эндометрийн хөхний одоо өндөрчний төлөв болчихсан илгиний өсний бүхний бүтэнгэлтийн гэмээр маш олон хавдруудын хавдрууд маань болохоор цагаан өнгөртэй зүрх тохиолдоод байдаг байна. За тэр ямар тач энэ дээр бид өнгөлтсөн байна. Хотын шимэгдэл нүрсний хэрэглээ бол монголчуудад ихсэн үхээс мэдээж багтгүй. Бидний хоол нь яг уу нэг боломжит accessible байгаа тэр хоол хүнсний бүтээгдэхүүн бол марх бахан бүтээгдэхүүн зүг тэгээд хан үр тарай гурил болчиход байгаа. Гэхдээ бид нэр аль болох нүүрсний хэрэглээгээ багасгахыг хичээх хэрэгтэй байх нэ.
бол багсгаснараа өөртөө бол гоё үр дүн мэдэрлээ. Эдгээр зүйлийг мэдээж би сонсч байсан, мэдээсэн, уншиж байсан гэсэн, мөрөд хэлж байсан гэсэн өөрөө ингээд маш өрмөг ингээд маш шийдэмгийгээр зарлтгүйгээр дагаж мөрдөж байсан түүх жоохон зөвхөн бас байгаа тийм. Хамгийн гол нь persistent constant байж чадаагүй юм уу? Тэгээд иймэрхүү өөрийнхөө зүгээр амжилт тохиолдож байгаа сонирхол тах үйл явдлыг хуваалцах зорилгоор би презентацийг хийсэн. За тэгээд цаашдаа бас өөр гоё хүмүүст мэдээлэл талхад орж хуваалцаад байх юм даа гэж бодсон. Тэгээд ажил. Ажил хийхээр тэгээд амжилтгүй болох юм аа. Тэгээд анхаарлаа хандуулж яваад. Баярлаа гэж хэлсэн. За ингээд болох юм даа.